Яа, энэ үнэр домж байж юу? Yeah, boy. Цаг хэд болно? За, 9 цаг болж хоёулаа ажлаа авна уу? Авъя, авъя, авъя. Ичгээгүүр рүүгээ ороод эхнийх нь шүү. 12 o'clock midnight. Аяа, удаан өгч шээ. Хурцаа 1000 төгрөг. Бариар, бариар, бариар. Цагдаа ирсэн юм уу? Oh, Яа, цагдаа ирсэн байх шүү. Угтаагаараа. No. Аа яа, энэ үнэр домж байж юу? A few moments later. Уяа. Энд гацсан урдуур нь ирэх үү? Тэр юм. Аяа, чи намайг мөргөө. Машин байгаа юм чи тэ. Таа. Аяа. Аа яава. За нэг уучаа гаванд орсон шээ. Уяа. Аяа. Аяа. Би үнээр хужаа хүн биш шүү. Би үнээр би өвөрлөгч монжол хүн шүү. Чайна жа. Би өмгөөлөгч авна. Би өмгөөлөгч авна. Яг өмгөөлөгч авна. Уяа, та нар намайг үнээр доромжилж шүү. Яава. Та нар намайг юунд хужаа гэж яа, үндэстэн хооронд доромжилж байна. Яагаад ч чи яагаад яа байгаа юм бэ? Аа яа яа яа. Манайхаас хятад хэлтэй хүн байна. Уяа, би хятад хүн биш аа. Би өвөрлөгч монжол хүн шүү. Амрыг ирсэн. Аа яа, та нар арай дэмтнэ. Хүн даргаа. Юу вэ? За яасан гинэ? Аа яа. Залуу, залуу, би өмгөөлөгч авмаар байна даргаа. Энэ байж газрын дарга нь мөн үү? Мөн боо. Аа за. Би өмгөөлөгч авмаар байна. Танай нэг ажилтан намайг ирснээ шууд энэ хужаа жунгаа хүн байна гэж намайг доромжилсан шүү. Яаж байгаа юм болоо? Би үнээр өвөрлөгч монжол хүн шүү. За таны биенээс нь хутга ичгэгүй чип хоёрыг хурааж явлаа. Аа яа, на ичгэгүй чи би гэр бүлийнхэнтэйгээ харьцах гэж би наадах чинь. Аа яа, VPN асаач байна. VPN гэж юу гэдэг вэ? VPN би энэ манай энэ танай энэ улсад чинь WeChat ордог ба. Аа. Би өвөрлөгч өвөрмөч монжол руу би эхнэр хүүхэдтэйгээ холбогдно. Нөгөөх нь рүү холбогдоход би хамгийн гол нь VPN асааж шүүнэ ичгэв чупорч. За эрхмаа хэрэг хийсэн бол ялаа хүлээн дээ эрхмаа. Аяа, би ядаж тэр хүнтэй уулзмаар байна, тэр намайг хужаа гэж хэлсэн хүнтэй. Би бас Монгол эрхмаа. Монгол эсэгрээ. Аа, монжол уу? Аа, за. За. Яа, юу болоо? Таныг бас ойлгож байна. Би үнээр гомдолтой байна хадагтаа. За. Э, гүняа. Хамаг рэг. Танай нэг хүн намайг барьшаа. Би үнэнгээ хэлье, барьшаа. Бариад намайг гавлахад аяа, энэ ямар хүчтэй хүч байна гэдгсэн. Энэ хужаа хүн байна гэж намайг доромжилсан. Тэгээ нөгөө Та нар ой. За. Та нар энэ хэрэг шийдэж гэнэ үү? Энэ үзмэр үзэж гин үү? Ямар алуулаа байна. Гэ гомдол момдол Аяа, зөв чаагаа тав зөв. Мөнх тэнгэр гинэ. Мөнхө тэнгэрээ гинэ намайг. Манай аавыг тэнгэр гинэ. Би намайг тэнгэр, манай тэнгэр гэж шааж байна. Намайг мөнхө гинэ. Манай аавыг тэнгэр. Та нар манай аавыг таньж дийлж гинэ үү? Дийлэхгүй, дийлэхгүй. Аяа, аргалын ута бориг олсоо гэт манай аав дуулж байдаг юм байна шүү. Би ч гэсэн энд комиссаа хийж идэг хүн байшоо. Аяа, за. Камшай гэдэг нь ямар ч хүн байна. Хамаг дээд, хамаг дээд, хамаг хамаг бүдэн ба шүү. Хамаг бүдэн. Аа, за, шайна за. Шайна за, шайна за. Шайна за, чи тамаг тата. Ма. Тийм юм шайна хийгэлдэггүй. Аж аж аж. А энэ юуны хийх юм? Орон. Аяа би орон байр гişаа. Хм. Гой нэг За. гой нэг хүн ажил өгдөг гэхээр нь очиад уулзамж юу. Уулзлаа тэр хойноос очиод намайг гутгаа удир гэсэн. Тэгэхээр би тэрийг би жогийн газарт ажилладаг юм болохоор жогийн газар хүн юм болоо гэж бодсон. За. Тэгээд би тэнд очив. Оёо би тэр өдөх гэж хопа авъя хооё. Би чи тэр эхнэр хүүхэд рүүгээ өвөрлөгч монжил руу ярих гэж би тэр ингэж VPN асааж шүү. Манай энэ хотод чинь WeChat ажилламгүй. Би WeChat-аар ярьж гэж эцгөө жипээр би WeChat VPN асааж иж ярьж шүү. Үнэ дэлэмгүй танаа энэ хотын утас. За. За тэгээд ямар ч одоо яг гол асуудал яг юунд байгаа юм? Чипэндээ байна уу, гавандаа байна уу? Үгүй гав мав надаа ямар хамаагүй. Хаман гүтэн басаа. Энэ хараа. Танаа тэр албан хаагч намайг дарамжуулсан. Үнээр өвөрлөгч монжил хүн байж ах чинь намайг хужаа гэж дуудсан. Энэ танихгүй шүү. Ийм үйлчлүүлэгч аваагүй. За. Наа чи юу наад чи өмгөөлөхгүй. Шууд шорондхон шаанаад шууд. A few moments later. За сайн байна. Чам За байна таны нэрийг хэн гэдэг билээ? Ямар хэргээр энд орж ирсэн Намайг билээ? Мөнхөө гинэ. Мөнхөө гинэ. Аа тийм аа манай аавыг Тэнгэр гинэ. Та нар манай аавыг таньж дийлж гин үү? Тэнгэрийн мөнхөө а таньж дийлдэггүй. Аа аргалын та барыг олсон гэд 130 хүн байж шүү манай. Аа за дуучин намайг та нэрээ хэлээд ямар хэргээр энд орж Би сая дөнгөж сая танд хэлж гин үү? Та юу миний ойлгож ухаж гин үү? Ойлгож ухаж гин ухаж гин. Аа за. За. Намайг Мөнх гинэ. Манай аавыг Тэнгэр гинэ. За Би Өвөр Монголын өөртөө цэцгэрний өдөмжийн шуунаас ирсэн. Аа за. Аа яа тий. Тэгээд би энэ нэг залуугаас ажил очиж авсан. Ямар ажил? Аа за ямар залуу вэ? Аа нэг бүдүүн залуу байшаа. За. Нөлөө нэг махлаг гүжээж уучин залуу байшаа шүү. За гаднах үзэмж төрөх тийм ээ. Аа яа нэг бор арьстай залуу байшаа. Бор арьстай. Аа. Тий. Тэрнтэй би хэл нэвтрэлцээгүй. Манай найз хэл нэвтрэлцээд худаг аваад ир гинэ гэсэн. Тэгэхээр би өөрөө жогийн газар ажилладаг юм болохоор би жогийн газрын ажилтан хутга газруулах гэж байна гэж бодсон. Аа. Баяа тэгээ би гэрт нь орсон. Хутга авсан. Би өөр үнэхээр юу ч авангүй. Авангүй. Үнээр юу ч аваагүй шүү би. За зоогийн газар ажиллаад хутга хэрэг болно гэж бодоод хутга аваа гэрлээ. Үгүй хутга гэж тэр хүн хутга гэрээс аваад ир гэж явуулсан. Аа. Би гэрт Тэр хутгийг авах гэж гэр лүү орсон юм уу? Тэ хутгийг авсан гарсан. Цагдаа хөөхөр нь би айсаа зугтаасан. Тэгээ баригдаад орж ирсэн. Үүнээр би энэ газрын нутгийн чинь дээдэмгүй нэг булан руу орсон мухар байсан шүү. Аа яа ямар бачин учиртай. Ой үнээр бачин гудам байсан тэр. Аа. Би тэр бачин гудам руу ороод аа. Орсныхаа дараа би баригдсан. Аа. Би тэр бачин гудам руу ороод аа. Орсныхаа дараа би баригдсан. Тэгээд тэр нэг байцаагч намайг гавалцаа шүү. Ямар байцаагч байсан юм бэ? Вай үнээр би тэр байцаагчийг таньж дийлэмгүй. Миний ардаас гавалцаа. Би дагдандаа нуудаггүй. Аа. Аяа тийш үү. Тэгээд намайг гавлахаар нь аяа ямар хүчтэй гав бэ гэ би орилсон. Гавлахдаа нэрээ хэлэхгүй нөө. Ай хэлээгүй. Тэгсэд нэг юм хэлээд байсан. 3 3 гэдээсэн. Би 3-ыг мэдэнгүй. 3 3 3. Тэгэхээр би 3-ыг тоо бодсон. Тэгсэн 2 байлаа. Аяа. Нааш ямар ноцтой хэрэг бэ те. Нилээн бачин хэрэг тийм шүү, тийм шүү. Энэ чи ерөнхий нэг 200-аас 1000 доллар орчмоор өмгөөлөгдөх хэрэг байна да Эрхмээ. Аяа тэгсэн. Гэхдээ улсаас үнэгүй өмгөөлөгч гаргаж өгöd чи яагаад 200 түмэн цаас надаас нэхнэ. Энэ хүний жоош дийлэхгүй. Үгүй үнээр надад зоос байхгүй шүү. А тэгээд гомдолно шүү дээ. Намайг тэгэж орилсны дараа энэ хужаа хүн байна гэсэн. Очоо байж байгаарай. Хужаа хүн байна гэж орилсон юм уу? Энэ хужаа хүн байна гэж орилсон. Би үнээр хужаа биш шүү. Би үнээр өвөрлөгч Монгол монжил хүн шүү би. Аа харагдаж байна. Аяа намайг үндэстэн яснаас доромжилсан. Аяа тэгээд би Эжкочоп гээд надаас нэг юм хурааж авсан. Ямар юм аа? Эжкочоп. Тэр үгээр чинь би өвөрлөгч монжил руу гэр бүл рүүгээ яримгүй би VPN асаадаг юм аа. Юугаа хасаадаг юм аа? VPN танай энэ улсад чинь миний WeChat-ыг үнэр ажиллуулж дийлэмгүй байна шүү. Аха. Аяа, тийм аа, тийм аа. За. Улс орноор нь дамжсан тийм ээ. Тэгээ дийш үү. Би ичгөө чөп авъя. Би гомдлоо зүгээр явах ба явах уу. Би зүгээр тэр залуутай уулзаж уучлалт гуйгаад тэгээ болно албалгүй. Ичгөө чипээ авах хүсэлтэй байгаа юм уу те? Аяа, дийш үү. За тэгээ шоронд явахад бол асуудалгүй юм уу? Аяа, би буруугаа хүлээж байна. Би үнэр тэрийг би хулгайн зүйл гэж би мэдэмгүй шүү. Хүмүүс Энэ ч нэлээ ноцтой хэрэг байна шүү. Ичгүү чип хурааж авсан юм те. Аяа, тийм шүү. Үнэр би VPN-гүй бол би гэр бүл рүүгээ ярьж дийлэмгүй шүү залуу. Ажаа, жа. Чи тэгээ энэ хоёр өмгөөлөгчийнхээ 200 мянган долларыг төлж дийлэх юм уу дийлэхгүй юм тий? Уяа надад хэрэг хүн шиг. Дийлнэ гэвэл энэ хүмүүс жагаа үргэлжлүүлж ажиллаад мэдгэлээ өгүүлэг дийлэхгүй гэх юм бол энэ хүмүүсийг явуулахгүй. Энэ хоёр чинь улсын өмгөөлөгч биш юм уу? Биш. Улсын өмгөөлөгч. Оя би улсаас үнэгүй өмгөөлөгч захиалсан. Улсын өмгөөлөгчид бүгд амарч байгаа амралтанд. Үгүй надад угаасаа хувийн өмгөөлөгч авч болно гэж надад үнэр хэлээгүй шүү дээ. Хувийн өмгөөлөгч ирчлээ шүү дээ. Одоо хотын хамгийн шилдэг хоёр өмгөөлөгч яг орчих юм байна. Үнэр боломгүй над нэвтрээ Кермала яваа. За яах вэ? Танд тэгээд супер хямдрал зарлаад 50 гээд төгсч. 50 түмэн жаашоо. Үе би ажлын хувьч авшаа. Би хоёр ажил хийсэн. Надад одоо байж иргэн та арай хэрэгт ороод. Оя надад 2900 доллар байна надад. Үнэр та хоёрын үнийг би төлж дийлэмгүй шүү. Йоо өмгөөлөгч нь өмгөөлөгч. За залуу. Аяа за. Аха. Аж. Хэн билээ? 28 настай штэ. Оо биста. Ахын дүү. Биста гэж юу гэж яах юм? Үгүй манай нутгийн илээ, нутгийн За илээ. за бид хоёр илээ л яадгийг. Үн тохиролцоогүй учраас бид хоёр явлаа. Аа яа за би гаргаж Би үнэр дийлэмгүй шүү та хоёрыг. Үнэр дийлэмгүй. За баяртай гамсараа. За баяртай. Энэ тү яхаас нэг юм идэж байгаа явчлаа да. Саяны өмгөөлөгч чаанаас юу болоод амдаа хийчихв. Би нэг газар бухаа хийчихвэс тэнийг аваад идчих боллоо. Аа энэ хотын иргэд ямар сонин байна. За тэгвэл тий нөө юу яачих тоо чаа. Түрүү намайг ажиллаж байхад нэг залуу ирж карантинаас авъя гэж хэлсэн. Зарим хүмүүс нь газраас бохь авч ажиллаж байна. Энэ яасан хүмүүс байж байна? Би тэгч өмгөөлөгч баа юу? Чиний үнийн дийлэхгүй байгаа 200 мянган өмгөөлөгч юу дуугаа. Аа яа за. 200 ямар хорголоо тоосох хүн байна тэр одоо. Газраас бохь авч ажиллаж. А за ах гэж цаа чинь гүүний хүн байна юу? Чамаас их чигч. Аа гүүний. За тэгэхээр ингэнэ. За яг хөө те. WeChat чинь болохгүй байгаа. Тэгээ оюун гейтэйгээ яг шаардлагатайгаа бол тий ичгүй чи би чи өгөөд WeChat-ны чинь тэгээ VPN-ий чинь өгчээ заяа. Аа за талархсан. Би таны ачиг үнээр мартамгүй шүү. За би ч гэсэн <laughs> чамайг түр явахад бас би танаа гэрээний хоолыг авчрахдаа би хоёр хоол илүү авчирна. Би та бүхэн тэрийг идээрэй заа ёо. Консерв хийж байгаа шиг. Йоо яхаа хаа. Надад чи манай хоёртой хоол хийгээд авчиад өгчтэй дөө. Зүгээр. За тэгвэл тэгээд бусад юм чинь бол окей юм шүү дээ. Ерөөсөө чипээ л авах гээд юм даа шүү дээ. За. Аха. За. Аа ойлголаа талархлаа. Йоо юу баг юм ярьж байна..